Сайн байцгаана хүүхдүүдээ. Бид өнөөдрийн математикийн хичээлээр тоог, нэг болон тэгээр үржүүлж сурах болно. Өнөөдрийн хичээлийн зорилго бол тоог, тэг ба нэгээр үржүүлэх, үржүүлэх үйлдлийн байр солих чанарыг ойлгох юм. Хүүхдүүдээ сурах бичгийнхээ 48 дугаар хуудсыг гаргаад хичээлдээ орцгоё. Бодлого 179. Миндэр сэлэнгээ гэдэг хоёр хүүхэд маань сагирг шидэж тоглолжээ. Миндэ 5 сагирг шидээд төрүүлжээ. Харин сэлэнгээ 7 сагирг шидээд хожигдов. Уг нь яасан бэлээ? Сэлэнгээ илүү олон цагирыг шидсэн боловч хожигдсан байна. Харин миндээ цөөн цагирыг шидсэн боловч хожсон байна. Яагаад юм болоо хүүхдүүдээ? Шонд орсон цагирыг бүрт нэг оноо өгөөд шонд оруулаагүй цагирыгт оноо өгөөгүй юм байна. Түүнийг яаж тэмдэглэдэг юм болоо?
хамтдаа өнөөдрийн хичээлийн дүгнэлт гаргацгаая. Бидний өнөөдрийн хичээлийн гол зорилго бол тоог тэг ба нэгээр үржүүлэх, үржүүлэх үйлдлийн байр солих чанарыг ойлгох байсан. Тэгэхээр нэг дүгээрт ямар нэгэн тоог нэгээр үржүүлэхэд тухайн тоо өөрө гардаг гэдгийг ойлгож авсан. Хоёр дугаарт ямар нэгэн тоог тэгээр үржүүлэхэд үржвэрийн утаг ямагт тэг гарч байгааг ойлгосон. Гурав дугаарт үржүүлэх үйлдлийн гишүүдийн байрыг солиход үржвэрийн утаг өөрчлөгдөхгүй байгаа гэдгийг ойлгож авсан бах тийм үү хүүхдүүд ээ? Хүрдийг тэжсэндээ намайг цагаад дуусаараа найзуудаа намайг цагаад сураараа найзуудаа нэгийг үрчин нэг сэнцүү нэг нэгийг үрчин хоёр сэнцүү хоёр нэгийг үрчин гурав сэнцүү гурав нэгийг үрчин дурав сэнцүү дурав бүхнөөсөө Хүлээ авч үзээрэй. Таны хүүхдийн болсон бид тасан.